Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль хөдөлмөрийн тухай хууль зааснаар бүх нийтээр тэмдэглэх баярын өдрүүдэд амардаг. Үүнд шинэ жилийн баяр, цагаан сар, олон улсын эмэгтэйчүүдийн өдөр, хүүхдийн баярын өдөр, үндэсний их баяр наадам, Эхэзэн Чингис хааны өдөр, мөн үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын өдөр гээд нийтдээ 11 өдөр Монгол улсын нийт хүн ам бүх нийтээр амарх боломжтой. Тодорхойлбол 2011 оноос үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын 100 жилийн ойгоор нийтээр амрах баярын өдөр болгохыг засгийн газрын хуралдаанаар дэмжсэн учраас бүх нийтээрээ энэ өдөр амардаг болсон. Тэгвэл 365 хоногийн 104 өдөр бол хагас бүтэнсэн өдөр бөгөөд 260 өдөр ажлын өдөр гэсэн тодтолтой үлдэж байна. Үүнээс 11 өдөр нь бүх нийтээр тэмдэглэх баярын өдөр учраас иргэдэд ажиллах 249 өдөр үлдэж байна. Түүнчлэн хөдөлмөрийн тухай хууль зааснаар хөдөлмөр эрхэлж байгаа иргэд ажилласан жилээс хамарч ажлын 15 хоног буюу түүнээс дээш хоногт амрах эрхтэй байдаг. Ингэхлээр нэг ажилтны жил дунджаар 15 хоног амардаг, үүн дээр хагас бүтэнсэн өдрийн 6 өдрийг нэмбэл 21 хоног амрах болж байна. Тэгвэл ажиллах ёстой 249 өдрөөс амралтын 21 хоногийг хасвал Монгол улсын хөдөлмөр эрхэлдэг хүмүүс үндсэндээ 227 ажлын өдөртэй болж байна. Харин Америкийн нэгдсэн улсад 2014 онд нийтдээ 251 ажлын өдөр байсан бөгөөд үүнээс 10 өдөрт бүх нийтээр амарна гэж тооцоолоход 241 өдөр ажилладаг гэж тооцоолж байна. Иргэдийн хувьд нийтлэг буруу ойлголт байдаг. Тодорхойлбол нийтээр тэмдэглэх баяр болон тэмдэглэлт өдрүүдийг хооронд нь андуурах тохиолдол гардаг. Тэгвэл нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль зааснаар дараах тэмдэглэлт өдрийг Монгол улсын хэмжээ нийтээр тэмдэглэгч бүх нийтээр амардаг өдөр юм байна. Үүнд Монгол улсын үндсэн хуулийн өдөр, Монгол цэргийн өдөр, эрүүл мэндийг хамгаалах өдөр, гэр бүлийн өдөр, залуучуудын өдөр, улс төрийн хилмигдэгсний дурсгалын өдөр, мөн байгаль орчныг хамгаалах өдөр, ахмадын өдөр, Монгол улсын нийслэлийн өдөр, ардчилсан хүний эрхийн өдөр, эх орончдын өдөр, шин ургацын өдрүүд, Монгол улсын төрийн далбааны өдөр, бүгд наранд хус тунгагсан өдөр гэх мэтчлэн өдрүүд тус тус энэ өдрүүдэд тохиодог байна.